Oi, ti scuso, si tutta. Viva. Тэгэл өөдрөө явж байгаа юм да. Усны ч юм уу би гэртээ бай. За чи гингэхгүй шүү чи заа. Би тэр хараас зодуулах гэж байгаа зэрэг. Яа, би зүр үзчихлээ гэж шээ. Дрифтийг алах амарх штэ. Оо яах гээд байна аа. Яа, дрифт танаа гэрд амьдэрдэг гэсэн мэл яхаа. Йоо, сүнцэн багс танаа. Юу юм юм хэрцээрх. Дуус. Аа, их дром он хараад дүрд орцсон. Аа. Ой, наад найз чи Монгол юм уу хаандах юм? Монгол ах уу? Байх уу? Та хоёрын өсдө чи бодог. Тэвэрийг дөрүүлэг нийлж байгаа цанхаар гаргаж шидчих юм уу? Та нар хайчих заяа. Энэ хоёр тэнийг имиг дагаад яг хөксөд чич явж байгаа. What? Би энэ хоёр малыг дагаад явж чиж. Пиу хийж тийч явж байгаа сая одоо. What the? Би сая бүр. Би си яг тийч явж байгаа яг бодоод байсан чи. Эй, нига. Оо, миний подкастыг хараа үү. Талд ороод. Стайл л үлдсэн биш. Миний би угаасаа стайл л та. Хуу. Ямар ч юм дэхээр явасай. Я сэний хараа. Түр ойч. Ойчдаг нь. Хайрдаг. Пум, гээд ойчдаг. Ата шууд хойло шууд юуруунд орчихсон. За юуруунд шууд завтайг орчих. За тийгээ. Шууд тэр нэг голын нөхрөө нэ яг орч харагдачихин. Оо а бот. Оо тэр хоёр яаж солирч байгаа юм? Ий дэлбэлээ. Оо тэр хоёр яаж солирч байгаа юм? Ий дэлбэлээ. Энэ хоёр дэлбэрлээ. За. За зэрэг өгсөн чинь нэг юм байна. Ямар мэдрэлэн ч олоод чис бол энэ хоёр.
би яга гарч болохгүй. За. За чи тэг зогсож. Бихэн хоцсоох ингэ зогсож байгаа шийдэг дээдсэн юм шүү. Тэгсэн ш нэрээ. За хой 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 тэгхгүй шүү. Хой. Юу вэ? Чи шийдэгдлээ. Нига. Түр эмэр сэтгцээ. 100-ны шийдэг шийдэг шийдэг. Элвэ гарал та шумбаадах. Тэр болохгүй наа гарах хэрэгтэй. Тэгэ шийдэгдэх ба. Бэж ил та зүгээр бэж зүгээр бэж ил. Бамбалцаа. Рип. Ник. Рип, а? Зүгээр рип. Ий тэгээ онгоц дээр л гарах гэж байна уу? Ната ямар ч юм бацох мацох юм байхгүй шүү дээ. Э нохтар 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 чи чинь ядчих тийг гол ноч зогсчих юм уу? Уй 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 би яв хийл оллоо. Ямар нэгэн хийл аваагүй л гэж хэлээрээ tie. Yes. Сай дээгүр амар хүнд чинтэй хүн гүйсэн үү эсвэл тэгэж санагдсан уу? Үй энэ яах гэдэг юм нонгоц. Хой хой хой. Тийм болохоор оролцсон хол явдггүй шүү. За ингэ гэдгийг за. Тийм болохоор их оролцоодохоор ийм юм тохиолдсон зэ. Яаж юм би гарч ирэх юм. Хаа нэ. За тийм юм хийж байгаа хэрэг байна. Yes. Тэр нэг агаад тийм. Яа, намайг яаж усруулахыг харсан уу? Усрч юм. Яаж усруулахыг харсан уу? Усрч таарна шүү дээ. Усрч явах юм яг. Үй, бит хоёр яах юм? Яа, аллаа. Яваач, хурд яваач. Би унсаа тийм бол. Стекс, стекс, стекс. Йоо энэ. Ой. Яа, доор энэ хөл мөлөнд цосон багцчихж байгаа шиг. Нүүр орчдөө шүү, хөнгөлөр орчдөө. Харин би орсон юм чи явж шít. Та энэ ад явж байгаа юм уу? Би ардч явж шít. Тэгээ нөгөө л хүч хөдөлгөөтэй л гэдэг айдсан. Йоо. Нөгөө юм битээ суугаад. Йоо. Аллаа үйл соёлтой байл та. Мөртөө мөртөө. За тийш гараад хамт юм. Үй зогсчи өө. Үй зогсчи. Нига. Найж цуу. Оо shit үй үй үй. Олласт үс. Яа. Үй ой. Хинэг тэнийг улаан юм нь яг алхчих. Таа бүр. Заяа бомб. Хоёр удаа дайруулах юм. Ичи нөгөө нэг тоглолтод ёо биг биг очлаа биг очлаа. Ёо биг очлаа шти. Оо. Тийм болох хөөе тийм болох. Яваарэ яваарэ яваарэ. Хууе юу солиорд байгаа юм бэ? Өвчтөө хулгай чи зүч яадаг цагдаа мадан тайцдаг нас. Дуус. Үхгийг үзт. Үхгийг би шууд гараж руу орол. Шууд хамгийн дээд тийм өрөөнөөс нь юу авлаа? Кромаа унаа. Аа. Гэхдээ сая амар гоё эс бохгүй юу?
ёо энэ алла та ирээч би цаад очих хэв юм уу та нар очицсан юм уу бид гурав ирсэн бай би тоглолтөө үзээл гараж дотор ногдсон тоглолтөө үзээл зочид машин лааз болгочихлоо шүү дээ. Яах одоо? Би ч одоо юу вэ? Чууны шанда юм аа ши. Энд тэнд байх юм нөгдсөн. Та нар ийм юм хэрглэж байгаа манай гэрт ч дуустгүй бонго хэрглэж байгаа. Ми шуу юу нүн мөн. Шаа хэрэггүй юм мөнгө зарцуулаад тах. Наа гэрэмс хорчиж. За. Одоо нэг папи би хаасс. Согон би. Ой хоёлаа ингэж гэрэмс тах хотлоо ярив. Дараа чиг нь хайс нэгтс. Итгэх хэсэг. Би платинум битгэнэс. Би бүр угаасаа л бэдэв хаа. Мэдэрсэн гарууд өөр юм аа. Би бүр төрцөн тоглогч юм нэр яа. Юу хүн барихгүй барихгүй штэ. Яа. Ээ хойд би нэг алцсан. Зэл. Чик ван панч. Ван панч юу син ван панч нас. Чисээ гарандаа юм барьсан л юм шүү дээ. Сион гол. Яхам я ната битий ала. Ганц цохилт үлдсэн би. Үй. Та болох байх тэр их араас хоёр цохих. Та би одоо зүг шүүхэн гараараа. Хүү энэ чиний танихгүйгээр ирсэн намайг аллаа. Үзи. Чи юу? Йоо. Turn down the